Хай. Тэгээ өчигдөр би яг тэр буу гэдэг хүнтэй тоглосон болохоор одоо нэг зааж өгье. Секс тоглохыг зааж өгнө. Секс манад байдаг учраас одоо нэг эхэлье дээ. За, манайд болохоор секс тоглох зөндөө арга байдаг. Эхнийх нь болохоор энэ ямар учиртай вэ гэвэл эхлээд энэ чи ингээд нэг яагаад эргээд ийш яагаад эргээд ийш яагаад тэгээ буцаад ийш ярьдаг. Одоо та нарт харуулъя. Одоо ингээд бичлэг юм. Тэгээ буцаад эргээд эргээд явна. Одоо би та нарт тавьж үзүүлье да. Ингэж ингэж одоо дараагийнх болохоор хүмүүс одоо булааж авах гээд байвал ингэж эхлээд хүмүүс чинь урд чинь байвал нэг нь нэгт хоёрт ингэж одоо ингээд гурав ингээд гуравт ингээд зугтана. Харин одоо дөрөвт энэ аймар хэцүү байх, та нар сурч аваарай. Тэгээд одоо дараагийн болохоор хүмүүс одоо ингэж ингээд явж штэ. Тэрийг одоо бид одоо эхлээд одоо энэ ингэж байрна. Дараа ингээд ийш явангуут энэ гараар авна. Дараа нь тэгээд ийш явангуут авна. Тэгээд болоо. Амар. Ингэж сургаад ирж гэнэ үү? Ингэж сайн сургаад ирвэл та нар одоо ингэж эхлээд ингээд нугална. Яг ингэж шүү. Ингэсэн. Дараа нь ачуу талдаа ингэж дараа нь ингэнгүүтээ ингээд ингэж дараа нь ингэж дараа нь ингэж тэгээд ерөнхийдөө болоо. Тэгээд цагс чинь маяг болно. Одоо саяныхаа зааж өгье. Хүмүүс урьдчин байв. Яг гэлээ. Хоп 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 хоп. Арай өөрөө яг чадна шүү. За, тэгээд та нар сурсан байх гэж би бодож байна. Одоо тэгээд одоо дараагийн бичлэг хийл. Одоо хөл битгий битгий дахиад цагсаа үргэлжлүүлье. Пока.